Өнөөдрийн хичээлээр бид усыг хайрлан хамгаалъя гэсэн сэдвтэй зурагт хуудас буюу постерийг хийж зурах гэж байна. За зурагт хуудсыг хийх явцдаа бид баримтанд зураг дүрс оруулж сурна. За ингээд бүгдээ хичээлээ эхэлцгээе. За зурагт хуудсаа хийхээс өмнө ажлын хуудсанд тохиргоо хийж бэлэн болгох ёстой. За ингээд бүгдээ ажлын хуудсандаа тохиргоо хий. За ажлын хуудсанд тохиргоо хийхийн тулд пэйж лейаут гэснээс бүгдээ хуудсаа A4 хэмжээтэй болгож өгье. За сайз A4. За хуудсаа бүгдээ хөндлөн болгоё. Пэйж лейаутаас orientation landscape гэд хөндлөн болгочлоо. За одоо бид хуудсыг усан туслуудтай ийм өнгөтэй болгох гэж байна. За дизайн гэснээс page color. За энд байгаа бэлэн өнгөнүүдээс өнгө оруулж болж байна. Мөн яг нь хил эффект гэд эффектнээ сонгож өгөөд эффект оруулж өгч болно. За энэ gradient гэхлээр нэг юм уу хоёр өнгөөр ингээд яг нь уулсалтай өнгөөр бодож өгч байна. Texture гэд эндээс бид нар усан тусалтай өнгөийг сонгоод окей. За ингээд ажлын хуудас маань усан тусалтай энэтэй адилхан яг нь өнгөтэй болсон байна. За бүгдээрээ одоо энэхүү зургийг оруулж үзье. За зураг оруулахдаа insert гэснээс picture командыг сонгоно. Insert picture. За зураг маань хаана байршиж байна? Зургийн байрлалыг нь зааж өгнө. За миний оруулах зураг маань this PC. За эндээс download дотор за download гэд энэ зургийг бүгдээрээ усны зургийг оруулаад сонгоод insert. За ингээд зураг оруулаад ирлээ. Зургийн байрлалыг нь өөрчлөе. За өөрчилж болохгүй байна. Тийм болохоор бүгдээрээ зургаа сонгоод зургийн дээдлэлд нь Promote Picture Tools гэсэн нэмэлтээс гарч ирсэн байна. Энэ гэсэн дээр сонгоод Wrap Text гэдгийг сонгоно. За эндээс бүгдээрээ зураг текстний хаана байрших вэ гэдэг байршлыг нь бүгдээрээ сонгож өгч болж байна. Энд бол ингээд зургаар бүгд харагдаж байна тийм ээ. Текстний наан, цаана юм хаана байршуулах вэ? Голд нь уу, дүүд нь үү гэдэг хаана байршихыг нь зааж өгч байна. За эндээс бүгдээрээ Square гэдгийг сонгож. За одоо сонгоод зургаа зөөгөө байршуулад үзье. Болж байна. За зургаа байршуулад тохирох хэмжээнд нь томруулж өгч болно. За энэ дөрвөн тал байгаа энэ зэг дээр нь очиж курсор байршуулад татаад яхнууд томруулж болчих. За одоо хоёр тань энэхүү банертэй текстийн дүрсийг оруулъя. Дүрс оруулахын тулд мөн insert гэснээс shapes гэсэн командыг сонгоно. Эндээс тохирох дүрсийг сонгоод тохирох дүрсээ сонгоод ажлын хуудсан дээрээ зураад өгнө. За ингээд байршуулчих. За байршлыг нь хаана байршуулах байршлыг нь тохирох байршлыг нь зааж өгөөд ингээд болж байна. За мөн дүрсийг сонгохлоор энд Promote Drawing Tools гэдэг нэмэлтээс гарч ирж байна. Энэ нь тухайн дүрстэй ажиллах бүх командууд энд байршиж байна гэсэн. За эндээс Fill гэдэг Shape Style гэсэн хэсгээс бүгдээрээ дүрсийг нь өнгийг нь сонгоод өчж тодруулчих тийм ээ. За ингээд дүрсний өнгийг сонгож өчлөө. За мөн эндээс хүрээг нь яг нь хараа өргөн болгож өгч болж байна. Хүрээг нь өргөн болгоод за хүрээнийх нь мөн өнгийг нь зааж өгч. За хүрээний өнгийг за ногоонтойгоор авчих. За ингээд. За одоо текстэн дотор дүрсэн дотроо бүгдээ текст хэвчээ. Дүрсээ сонглоо, маус хоёроо дарлаа. Add text. За энд курсор навчсан тийм ээ. Энэ текстээ бичнэ. Таны химнэсэн ус ирээдүйн баялаг. За томруулаад текстийг томруулъя. Хомцроорлоо. Сайз хэсгээс тохирох хэмжээнд нь байршуулж өгнө. 28 хэмжээтэй болгоод текстийг bold болгоод налуу болгоод өгч.
За ингээд таны хэмнэсэн хүмүүс ирээдүйн баялаг гэж байна. За энэ үнэхээр үнэн үү хүүхдүүдээ? Бидний хэмнэсэн улс бидний яах нь ирээдүйн баялаг байх нь шүү дээ хүүхдүүдээ. За одоо бүгдээрээ зурагныхаа хажуу талд нь текст бичиж өгье. За текст бичих газраа курсороо байршуулад текстээ бичнэ. Тусаа хэмнэж таслалаа усны их үсвэрээ таслалаа Хомсдол бохирдлоос хамгаалъя. Текстийн тохирох хэмжээнд томруулж өгнө. За 36-гийн нэртэй болгоод за центр параграф хэсгээс центр болгоод тодруулаад налуу болгоё. Текстний өнгийг орчуулж болно. За ингээд үсвэрийн хомсдол бохирдлоос хамгаалъя. За доотлолт нь улс бол чандман нэрсэн гэсэн усны тусалтай төгсгийг оруулаад гэвчээ. Insertness shapes усан тусал. За эндээ сонголоо. Байршуулад за өнд мөн яаж вэ? Smart Drawing Tools гэсэн цэс нэмэгдэж гарч ирж байна. Эндээс өнгөө сонгоод өгнө. Маус өрөө дараад Add text бичиж өгнө. Уусаа болоо чандман эрдэнэ. Улсвал чандман эрдэнэ тийм ээ хүүхдүүдээ. Тийм болохоор бид улсаа хайрлан хамгаалах хэрэгтэй. За ингээд налуу болгоод өгч. За энийг ийш нь байршлыг үржиж болно. За энэ хажуу талд нь мөн зураг оруулж ирсэн байна. Энэ зургийг оруулъя. За Insertness Picture зураг байршиж байгаа газараасаа зураг оруулна. За TSPC бүгдийнхэн зураг download доторгоо download. За нөхөө зургаа сонгоод insert. За энийг хаана байршуулж өгөх вэ? Зурагныхаа текстнийхээ хамгийн наад талд нь байрлуулж өгье гэдгийг сонгоод өгчээ. За сонголоо. За энд зургаа тохирох хэмжээг нь аваад байршуулад өгч. За энэ төгсгийг багтар хэвтэй шүү дээ. Нэг багтар. За ингээд бид өнөөдрийн хичээлээр зураг оруулж сурлаа, дүрс оруулж сурлаа.